4 сарын 26-ны Хавар хайр гээд сайхан тоглолт маань Монголын үүдвэрч нийгмийн соёлын төвийн их танхимд үнэхээр гайхалтай гал ассан сайхан тоглолт боллоо. Оо, сайхан, сайхан, сайхан байна. Гоё болж байна. <laughs> Тий. Маш гоё боллоо. Үнэхээр ёстой бидний залуу нас ёстой дурсагдахаар гоё боллоо шүү. Оо, аймар гоё байна. Би өнөөдөр төрсөн өдрөө тэмдэглээд найзуудтайгаа энэ концерт үзлээ. Аягүй их таалагдлаа. Маш сайхан тоглолт болсон байна. Баярлалаа. Бүр залуужаад гарч байна. Маш гоё, янзлан гоё ёстой. Үнэхээр сэтгэл төрсөн сайхан тоглолт боллоо. Жил болгоных нь тоглолтыг үздэг. Тэгээ энэ удаагийнх маш сайхан, маш сэтгэл өндөр, өөрөө ч гэсэн ёстой 7 хоногийн битгий хэл 70 хоногийн энерги өгсөн гоё тоглолт боллоо. Ямар гоё вэ? Сэтгэл маш их өндөр таалагдлаа. Бүр дархандаа ажиллаар явах ажлаа бүр хойшлуулж байгаад үзсэн. 5 сарын 9-нд дахин тоглохоор баяртай мэдээ дуулгаж байна.